Сүүлийн 2 жилийн хугацаанд аялал жуулчлалын салбар 3 их найд төрлийн алдагдал хүлээж, энэ салбарт үйл ажиллагаа явуулж байгаа 1600 орчим аж ахуй нэгж эдийн засгийн хүндрэлийг даван туулах, мэрэгшсэн боловсон хүчнээ хадгалж үлдэх асуудалтай тулгарч байна. Аялал жуулчлалын салбарыг сэргээж, нэг сая жуулчин хүлээн авахын тулд соёлын өвийн хамгааллыг бэхжүүлэн, инновац, цахим технологийн дэвшлиг нэвтрүүлсэн доктортой аялал жуулчлалыг хөгжүүлэхэд бодлого гарах хэрэгтэй гэдгийг онцолж байна. Монгол улсын хэмжээнд авч үзэх юм бол бид нэг жилдээ 1.5 их найдын орлого олдог байсан бол 2 жилийн дөнгөөр 3 их найд төрөний хохирол аялал жуулчлалын салбарт өөрөөр хэлбэл орлогын хохирол учраад байна гэсэн үг. Ерөн нь бол одоо судлаачдын үзэж байгаагаар 2024 оноос хойш хэвийн 19 оны төвшинд хүрэх магадлал байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ дээр бол бүс нутгийн хэмжээнд бас авч үзэх ёстой. Европт ямар байна, Азад ямар байна, Америкт ямар байна гэдэг судалгааг аялал жуулчлалын судлаачид бол тогтмол хийж байна. Тэгэхээр яг нь дэлхийн нийтийн чиг хандлагаас харахад өмнөх уламжлалт аялал жуулчлалын чиглэлүүдийг, энэ бүтээгдэхүүнүүдийг бол сонирхол хандлагууд бол эрс өөрчлөгдөж байна. Цахим үзэсгэлэн, виртуал үзэсгэлэн, мөн одоо цахим захиалгууд, мөн одоо сурчлагын хэлбэр дээр гэхэд бүх төрлийн сурчлагыг бид нэр цахимаар хийх ийм шилжилтийг бас орнод бол хийгээд эхэлсэн байна. Цаашлаад зорилттой аялал гэдэг энэ одоо пакэж аялал гэдэг дээр улс орнууд шин бүтээгдэхүүнүүдийг гаргаад эхэлчлээ. Тухайлбал одоо музей үзмэр олон хүн суулсан энэ одоо аялал жуулчлалын бүтээгдэхүүнүүдийг сонирхж гинүү. Эсвэл одоо манай Монгол орн шиг тий байгалийн үзэсгэлэнт газар дангын дагшин газраар аялах яг тухайлсан зорилттой нислэгийг хийгээд буцах. Бусад одоо олон нийтийн харилцаанд орохгүйгээр төлөвлөсөн аялуудаар аялах юм шин аялын бүтээгдэхүүнүүдийг бол дэлхийн нийт санал болгож байна. Энэ салбарыг хөгжүүлэхийн тулд цаашид үйлчлэгээний чанар стандарт сайжруулж, олон улсын стандартыг нэвтрүүлэх, олон улсын нислэгийн суудлын чиглэлийн тавтамжийг нэмэгдүүлэх ажлуудыг хийх шаардлагатай гэдгийг онцоллоо. Бидний онцлог нь юу юм бэ гэдгээ бусдын сурчлах. Ингэж чадах юм бол хангалттай зах зээл бий гэж харж байна. Зүгээр ямар ч одоо гэдэг өнөөдөр маш завгүй энэ дэлхийн ертөнцид ковид гэдэг чинь өөрөө хүний бөөгнөрлөгийг аль болох сарниулах гэдэг зүйлийг их яриад байна шүү дээ. Монголын эзгүй талд зүгээр алхах боломжийг олох нь өөрөө магадгүй хэний ч үзээгүй үзэх боломжгүй тэр орон зай шүү дээ. Тэр тусмаа зүүн өмнөд хамгийн том зах зээл нь дэлхийн хөгжлийн төв ийшээ шилжиж байна тийм ээ. Илүү их мөнгө зардаг жуулчд бидэнтэй хамгийн ойрхон байна. Тэгэхээр бид тэдний хүсэж байгаа зүйлийг нээж илрүүлэх анхын тул бид маш том судалгааг яг энэ орон зайд хийх ёстой. Тэр одоо өнөөдөр бүх юм хиймэл оюухан суулгад цахимчичээд байна шүү дээ. Монголын юуг сонирхож хайгаад байна? Эсвэл Монголтой ижил төстэй орнуудыг юуг сонирхож хайгаад байна? Тэр бүтээгдэхүүнийг бид өөрчилж санал болгох. Ингэж чадхад бол бидэнд үнэхээр том орон зай бий гэдгийг бид хэлэх ёстой. Цар тахлын улмаас манай улсын аялал жуулчлалын салбар 90% зогсолтод хүрсэн. Тиймээс 2022-оос 2023 онд аялал жуулчлалын салбарыг хамгийн хурдан хугацаанд зэргийг зайлшгүй шаардлага байгааг онцолж байгаа юм.